Жанчивдэгчлийн хийд бүтэв. Жанчивдэгчлэн хийдээс санаачлан зохион байгуулж буй 16-аас 19-р зууны Монголын уран барилга, уран баримл, зээгт намал буюу торгон зураг, уран зураг гэсэн дөрвөн сэдвт баримтат нэвтрүүлэг маань үүгээр эхэлж байна. За 16-аас 19-р зууны энэ Монголын урлаг соёл бол яах аргагүй ингээд Бурхны шашинтай шууд нэгт холбоотой байна. Уран зураг, уран баримл, уран хатгамал буюу торгон зураг, лам хуургуудын хувцас 1200 орчим сүм хийдээс үлдсэн нэг 10 гаруйхан цөөхөн сүм хийдүүд үлдсэн нь бол 16-аас 19-р зуунд хийгдсэн Монголд үлдсэн одоо гайхамшигтай урлалууд бол энд хадгалагдж үлдсэн байна. Тийм ч учраас одоо бид бүгд одоо өөрсдийн чадах чинээгээр өөрсдийнхөө одоо боломж нөөцийг ашиглан эдгээр баримтат цуврал нэвтрүүлгүүдийг хийлээ. Өнөөдөр бол уран барилга буюу Монголын 16-аас 19-р зуунд бүтээгдсэн сүм хийдүүдийн талаар нэвтрүүлгийг одоо бэлтгэж эрхлэн гаргаж байна. Эрдэнэ зуу хийд. Монгол нутагт шашин 3 удаа дэлгэрсэн байдаг. Түүний сүүлийн дэлгэрэлт буюу 3 дугаар дэлгэрэлт Өндөргийн зан озрын үеийн одоо түүхэн дэлгэрэлтийн хамгийн ихний сүм хийд бол одоо цогт Эрдэнэ зуу хийд байна. Эрдэнэ зуу хийд бол хот байгуулалтын журмаар хийгдсэн цорын ганц сүм хийд байна. Дөрвөн тишээгээ хаалгатай, тойроод 108 одоо суургатай, дотроо бол одоо 60 гаруй сүм хийдүүдтэй байсан байна. За ер нь бол 100 гэдэг маань одоо бурхан багшигаа хэлээд байгаа. Тэгэхээр бурхан багшийн одоо эдэр залуу үе, дунд үе, ахмиг настай үе гэсэн ийм 3 насны 300-гийн дугуй байна. Тэгэхээр бол эхлээд бол одоо анх байгууллагата голын 100 буюу одоо эдэр залуу сайхан үеийнх нь одоо төрслөмжийг агуулсан сүмийг байгуулсан болвол дараа нь бол баруун зүүн 100 буюу дунд нас, ахмиг насыг илэрхийлсэн ийм сайхан сүм хийдүүдийг байгуулснаас гадна Автайсан хаан Гомбод оржийн хөх сүм хийд, хурлын дугуйн гэх мэтлэн сүм хийдүүд бол одоо үлдсэн байна. Автайсан хааны хөх сүм, за хурлын дугуйн гэх мэтлэн цөөхөн хэдэн сүм хийд үлдсэн боловч гадуур нь байгаа 108 суургатай, 4 тишээгээ харсан 4 хаалгатай уламжлалт тэр хот байгуулалтыг төлөвлөсөн энэ сайхан уламжлал маань хадгалагдж үлдсэн одоо монголчууд бид бүгдийн бахархал юм да. Тус хийдэг байгуулснаар Монголд бурхны шашин дэлгэрч хөгжих үүд галга нээгдсэн төдийгүй дорн дахны соёл шинжилх ухааны нэгэн төв болж хөгжсөн юм. Тухайн үед Эрдэнэ зуу хийд 1000 лам ховрогтой байсан гэдэг. Түшээд хааны дээд өв Автайсан хааны хөх сүм, Далай ламын сүм зэрэг 20 дугаар зуун хүртэл 65 сүм барьж шашны 6 аймаг Жүд, Санид, Лавэрэн, Даш чойн хорлон, Дуйн хор, Дэваажин, Мамб зэрэг сургалт судалгааны датсан буюу номын хүрээлэнгүүдийг шатралтайгаар байгуулжээ. Эрдэнэ зуу хийд нь 16-аас 20 дугаар зуун хүртэл оршин тогтнохтон 2 удаагийн их өвдгөлд хүчтэй өртсөн юм. Сүм дуган хэрэм сувргуудыг дархан Манчшур гэдэг хүний удирдлагадор 1500-аад монголгаар урчууд бүтээн босгожээ. Эрдэнэ зуу хийд идүүгээ 18 сүм дуган үлдсэн. Гадуураа 108 соврог үхий 400 гүрчгэн 400 м хэмжээтэй хэрэмэн хамтай дөрвөн талдаа асар хаалгатай хүрээ байрлал бүхий Монголын уламжилт хот байгуулалтын дагуу баригдсан цорын ганц хийд юм.
баруун хүрээ буюу шанхын хийд. одоогийн Өвөрөн аймгийн Бүрдсүмийн нутаг Ширээ цагаан нуур гэдэг газар Шанхайн баруун хүрээ бол анх 1647 онд Өндөргийн зан базар анх үүсгэж борлуулсан ийм газар. Манай хийд тухайд байгуулагдах болсон нөхцөл шалтгаан монголчуудын ийм нэгдэл дотоод энэ нягтралыг бий болгох тэгээд оюунлаг сэтгэлгээний боловсролыг түгээн дэлгэрүүлэх, хөгжүүлэх энэ зорилгын үндсэн дээр Монголын язгууртан сурвалжлалтууд ард түмэн нэгдэж энэ бурхны яшныг бол судлахын зан үйлийг голчилж хөгжүүлж ингэж ирсэн. Автасаа хаан бол Эрдэнэ зууидыг байгуулсан байгаа шүү дээ. Тэр үед бол сайхан шүтэн сүмүүдүүдийг байгуулад хурал намын зан үйл байгаагүй байна. Бурхны шашны энэ гайхамшигт дотоод оюун ухааны энэ сайхан сан хөмөргийг бол их судлах тийм боломж нь нэгдэг байсан юм байна. Үүнээс хойш Өндөргийн зан базар Шанхайн баруун хүрээгээ анх байгуулад тэгээд тэрнээс хойш бол Монголын томоохон олон сайхан хийдүүд бүтээн байгуулсан. Ер нь бол Өндөргийн 7 хүрээ байгуулсан гэдгийг хамгийн ууган нь энэ баруун хүрээ болох ийм түүхтэй. Шанхайн баруун хүрээ анх байгуулагдсанаас хойш 100 орчим жилийн дотор 4 удаа нүүдэлсэн байдгийг. Хамгийн сүүлд 1700-аад оны дунд үед өнөөдрийн Өвөр хангаан аймгийн хар хорин сум Шанхог Сайхан булгийн дэнж гэдэг газарт нүүдлэн ирснээс хойш дахиж нүгээгүй байдаг. 7 татсантай 4 аймагт хуваагддаг энэ шашин номын томоохон түүл байсан байдаг юм л та. Тухайн үеийн монголчууд бол юу гэж үздэг байсан гэхээр бол энэ бол манай алтан уургийн голомтоо хаан сурвалжлалтуудын жилд хар сүлдээн дахих тэргээрээ бол өөрсдийн засал бүрмээ хийлэгдэг ийм байсан байдаг. Тэгэхээр энэ алтан уург гэдэг бол Чингис хааны яг удам ухсааг л хэлж байгаа шүү дээ. Шанхай хийдэд Өндөргийн зан базар Чингис хааны дотоод хар сүлд болон Монголын сурвалжаа түүхэн үеийн бичиг баримтуудыг авсарган хадгалуулснаас гадна өөрийн анхлан голомт үүсгэсэн хүрээ хийдэ сайн сахиж яваарай гэж шавь нартаа захиж үлдээжээ. Чингис хааны хар сүлдний өргөөгөрт Монголын төрд гавьяа байгуулсан эртний үеийн жанжид улс төрийн зүтгэлтэн эрдэмтэн мэрэгдүүдийн хэрэглэж байсан хот тус хунараас гадна түүхийн сурвалжит бичгүүдийг сум хийдтэн залж голомтонд он сахиулж хадгалаад хэрвээ ямар нэгэн байдлаар төр уймих дайн самун гарахаас тэдгэрийг маш богино хугацаанд зөөж тээвэрлэн аюулгүй газарт хүргэх унаа хөсгийг бэлэн байдалд байлгадаг байсан гэж өвгдийн ам дамжсан яриа байдаг. Өндөргийн зан базар баруун хүрээ хийдийн шашны эзнэр заларч олон жил бурхны шашин сүсэгтэн улны төлөө буян тусыг бүтээсээр насан өндөр болохоос өмнө Түшээд хан Ванжил дөржин хөвгөн бунцэг равдан ноён лам хэмээн өргөмжлөн баруун хүрээний тэргүүнээр залжээ. Тэр цагаас эхлэн баруун талд үлдсэн хийдийн гол хэсгийг олны дотор баруун хүрээ хэмээн нэрлэх болсон юм.
Энэ нь бас шанх уулын өвөр талд байрших болсноор шанхын хүрээ гэж хожим нэрлэгдэжээ. Тэнхүү баруун хүрээ нь их эзэн Чингис хааны алтан ургийн угсааныхан Түшэт ханы хошууны шүтлэг бишрэлийн гол хийд байж иржээ. Шанхын баруун хүрээ хийдэд үе үлрэн залгамжилж залсан ноён ламууд нь Чингис хааны алтан ургаас тодорч байсан зэрэгээс үцгэд Монголын төр шашны олон зууны үе үеийн түүхтэй салшгүй холбоотой. Тиймээс ч Чингис хааны хар цагаан сүлдийг залж тахидаг сүлдний өргөө хойд бурхны хэмээх эрхэм шүтээний цогцлбор байрладаг байжээ. Уран сумын 2 аймгийн залгаа. Энэ дээрээс 5 сум 5 аймгийн нутаг харагддаг. Баянгар, Аранга, Өөрханга, Буулган, Төв аймаг гэж. Нааднаас хөлнө тасархаа яг зорьсон хүн ирдэг. Байгальд маш их бартаанд байдаг. Тэрүүгээрээ л бусдаас ялгамжаатай орон гэдэг нь. Халахын тэр үеийн хаадууд өндөргийн зан нузарт нямбны сүм хийд барьж өгье гэхэд өндөргийн миний нямб хийх газар бэлэн байгаа гэд 1653 онд 19 наснда Шивэт улаан уул хэмээх газар ирж төхөн хийдийн шавыг анх тавьсан түүхтэй. Өндөргийн энэхүү хийдтэй одоо цагийн гайхамшиг болсон бурхтын тгээс гадна олон сайхан ном зохиолоо төөрөвсөн байдаг. Нутгийн ард түмний яран дондор өндөргөн зориулж асар тэнгэр лусын хаад нар энэ чулуугийн өрмөж чулууд нэрийг өрсөн гэж. Нутгийн ард түмний яран ама ярианд л байдгийг. Одоо жавар бадан байгуу гэдэг энэ зүйлийн том хатан цохианы илгэн дээр самаагаа байгаа шүү дээ. Одоо заримдаа тэндээ бяцлаглаа хийж идэг гэж зарим нэг хүн яриад идэв шүү дээ. Тэгэхээр бол энэ нэлээд эртнээс бяцлаглалын газар байсан баг. Өндөргөнд нэг бүтээлгээд маш их сэтгэлийн хүчийг олсон, маш ид шидэг олсон хүн байхгүй. Тэрнээс зөвхөн л би ийм их шидэг олсон гэдгээл тэр гიშгэж үзүүлсэн гэдэг. Хэрвээ сэтгэлээ эзэмч, бүрэн эзэмч чадсан ямар байдгийг л үзүүлэх гэж үзүүлсэн гэдэг. Цаана намын шинжич намын хааны 5 настай байдгийн нэмэр байгаа шүү дээ. Тэр луус нэмэр байгаа. Бүнжил хамын тэмээ нэмэр байгаа. Өндөрийн нэмэрийг гаргахад гарцгаас ингэсэн шүү дээ. Осор гэж хүн байсан юм аа энд. Тэр үнэ үнд гэж ярьдаг байсан. Тэр хадган гашаа байна тэр. Тэр өндөргөө нэ марны ямад холбоотой мод. Хоёр хуш. Өндөргөө мараа идэг байсан. Өндөргөнөөс хойш Эрдэнэ зүгийн дээдвэр ламтан, дагварж ламтан, хурлын дуган, тахлын сүм, лаврын дуган, өндөргөний өөрөө барьж бүтээсэн
бүтээлийн сумыг ханзаг чодон болгож гадуур нь ингэж модоор барьж ханзаг чодон болгож ингэж бүтээсэн төв байдаг. Сайнны 8 дугаар богдод зориулж сэмжин дуганыг бүтээсэн байдаг. Ерөнхийдөө улсуудын бүтээсэн юм төвхтэй. Төвхийн хэд нь 1937 оны хүртэл байнгын хурал номын үйл ажиллагаатай байсан. Монголын нутаг дэвсгэр дээр байсан 1250 орчим сүм хийдийг устгахад төвхөн хийд ч гэсэн орсон байдаг. Хийдийн сүмээ шатаах тэр ташуугийн өвлж гэж тэр одоо өвлж байна. Тэр өвлж байна галан шажин дугарж ирсэн гэдэг. Тэгээ өгчүүл ярьдгийг. 97 оноос хойш одоо тэр Ганбаатар Түмэн Дэврэл гэдэг усуудтай яаж Кана архив тагнуул одоо тэгээд тэрүүгээр явж одоо энэ төхөө эдийн зургийг олж авч ирсэн энэ тэр 37 онд авч ирсэн зураг. Тэгээд 2003-аас 2001 онд 37 оноос өмнөх ийм л догоон сум байсан яг тэр үнд нөргөсөр байсан. Тэр үеийн зураг хөргөн яг ийм хэлбэртэй, ийм дүрстэй. Тэрээс нэг дуган дээр байгаа хээ цонхны хээ хааранч яг тэрүүгээрээ. Чин сүжигт Номон хааны хийд. Өнөөдөр бол бид бүгд одоо Баян хонгор аймгийн Галууд сум буюу хуучнаар бол Халахын сайн аян хан аймаг буюу Чин сүжигт Номон хааны хийд дээр одоо хүрэлцэн эрсцгээсэн байна. Баримт нотлохоогоор бол 500 орчим лам хуургууд өдөр тутамд одоо энэ цөм хийдэд маань шавлин сууж нар маань бол олон лам хуургуудад ном эрдмийг зааж сургаж энэ их сайхан уудам тал нутагт бол энэ гүн ухаан, ангаах ухаан, зурхайн ухаан, уралгын ухаан, тарны ухаан эдгээрийг бол одоо түгээн дэлгэрүүлж исэн маш том цөм хийдүүдийн нэг байсан байна. Чин сүжигт Номон хаан гэх нь
1701 оноос 1768 онд Орц цуугийн газар Эрдэм ном сууж ирээд галахын сайхан нутагтаа сүм хийд барья гэж газар шинжиж яваад дээд дүүрэн хэмээх урд уран устай ардаа маттай сайхан газар дугуун сум байгуулах газ шаваан тавиад номоо уншаад хэрэг шавын зугаад гисэн явчих гинэ. Тэгээд хэрэг дагаад яваад байтал энэ хүрээ байгаа газар шавын авцаа тавьчихсан байна. Шав тавьсан газрыг шинжиж үзвэл Эрдэнэ батсан луу хэлбэртэй эрхэм сайн газар байна гэдгийг шинжээд шав тавьсан газар нь зөгчин дугнаа байгуулсан. Тэгээд лууны хөөсөн дээр зөгчин дугнаа тааруулж байгуулсан төвхтэй. Тэгээд зөгчин дугнаа байгуулчаад сан тэмээх газраас ганц модноос гал авч сангаан үүсгэж ирсэн тийм төвхтэй. Тэр ганц мод нь одоо хүртэл байгаа. Тэр лууны хөөсийг дарж байгуулсан дугн маань манай зөгчин дугн юм аа. Өндөргийн зан узрын үед түүний шавь ламын гэгэний 1-р дүр лувсан данзан жансан Чингис сүжигт Номон хааны 1-р дүр Норов ширв Зай бандидын 1-р дүр лувсан Паринле Шива ширет хотогтын 1-р дүр лувсан Дарб бандидын 1-р дүр Содов жимцнаар цаста төвдийн дашлумб Сера зэрэг томоохон хийдэн шавлын сууж шашны гүн ухааны өндөр боловсрол олж эргэж ирээд Монголд сүм хийд байгуулагч датсан сургуулийг үүсгэсэн Монголын шашны гүн ухааны хөгжилд ихээхэн нөлөө болж чаджээ. Түүнчлэн 20 дугаар зууны ихэр Эх хүрээний гүн ухаан шашныг сургуулийн сургалтаар олон тооны гавж нар төрсөн Чойрын гүн ухааны боловсрол хөгжлөрөн Монгол донд тэргүүлэх байр суурь эзлэх болсон байна. Чин сүжигт Номон хааны хийд маань 3 сайхан хотогт хуйлгаад тодорсон. Тэдгээрийн маань зуны ордон лавиран за цогчин дугуун буюу өдөр тутмын уншлаар хурдаг дугуун сүмүүд маань бол одоо тэр чигээрээ хадгалагдсан үлдсэн байна. За энд миний ард бол одоо гүн ухааны Чойрын датсангийн сүмийн барилга байж байна. 1937 онд эвдэгдэж сүйтгэгдсэн мөртлөө одоо хүртэл одоо хэв загвар тэр донж төрх дээрээс нь одоо энэ өнгө будгийн хослолоо бас хадгалж үлдсэн тун гайхамшигтай маа. За тэнд бол одоо ангаах ухаан буюу Мамб датсангийн бас барилга маань байж байна. Бусад сүм хийдүүд маань төр хэлбэрээр зөвхөн судалгаа шинжилгээ хийхэд л зориулагдсанаар үлдсэн байна да. Нэгмийн 1930 дугаар оны дундуур Уг хүрээний лам нарыг баривчлан сүм дуган соврог хэрмийг сүйтгэж эхэлсэн бөгөөд бүрэн бүтэн үлдсэн 6 дуганыг тэр үеийн сумын дэлгүүр гараж тосон зовоод зэрэгээр ашиглаж байгаад 1950-ад оны сүүлч үеэс уг байгууллагууд эндээс гарч шинэ барилга байшинд ороход дээрх сүм дугнууд мөн эзэн гүйрэн үлджээ.
20 дугаар зууны ихэр тус хідэн 500 гаруй ховрогтай, 4 дацантай, 14 дугантай, 7 соврогтай. Гэгээнээс гадна 2 бандид ховилгаан суудаг томоохон хийд байжээ. Чин сүжигт Номон хааны хүрээнд майдэр эрэгдэг, сам гардаг, майны бүтээл хийдэг, ган жуур эрэгдэг, сор залдаг, хайлан хурдаг байсан төдийгүй ялангуяа майдраараа сайн ноён хааны аймагтан алдартай байж майдрыг зуны дунцрын 15-нд гаргадаг байсан бөгөөд хүрээгийн тойрон 2 өдөр гороолдог хэрэглэл зэрэгэрийн алдартай байжээ. Самын хувьд 128 самчин гаргадаг байсан байна. Ном барын хувьд өөрсдөө модон бортой хүрээндэн номон хэвлээд бусад хурал хүрээ хийдүүдийг хангадаг байжээ. Гэгээн өөрөө бурхан бүтээдэг уран хүн байсан төдийгүй энэ хүрээнд далдартай 3-аас 4 бурханчлал нар байсан байна. Нэрмийн 1990 оны ихэр Монгол оронд гарсан ардчилсан хөвсөлн үрдүнд бурхны шашин дахин дэлгэрч хүний шүтэх хэрэгчлөө бий болсон тэр цаг үед хуучин чин сүжигт Номон хааны хүрээнд сууж байсан лам хаврагуул хахмад наснууд сүсэгтэн олны санаачилгаар энэ хүрээний туурин дээр шин цагийн хийд байгуулагдсан өнөөдрийг болтол хурал номын үйл ажиллагаагаа явуулж байна. Өвгдээцээ тулгамжлагдсан сайхан нутаг юм аа. 90 оноос эхэлж сэргээн байгуулагдсан. Хэдэн сайхан өвгчүүл ирж сэргээж ийсэн. Өнөө хүртэл хорон ном хорж байна. Хүрээний ламнар хийдийн орчмын цагаан даваатын голын эхний бүрэн хайрхан уул, согоо хайрхан уул хоёрыг тахихаас гадна ямбат хайрхан, сумбан хайрхан, мөн хийдийн хойд талын гэнийн цогтын овоо, баян нуур зэрэг уул усыг тахдаг байжээ. Чин сүжигт Номон хааны хүрээ төвдийн хүрээ хийдтэй нэлээд холбоотой ажиллаж төвдөөс ном судар шашны эд зүйлс авчирч залхаас гадна төвдөдөө дээрхэн гигантын Далай ламыг сонгож тодруулахад Номон хаан гэгэн өөрийн санал оноогон оруулж байсан мэдээ байдаг. Заян хүрээ. Ламын гэгэн, заян гэгэн, ширээд гэгэн хэмээх 3 их гэгэн
Энэ газар ирж хоноглохдоо хэний хэн аяганд цэцэг урган тэр нь өөрийн хийдийг байгуулъя гэж тохирч. Тэгээд заян гэгэний аяганд цэцэг ургаснаар 1631 дугаар онд одоогийн Архан аймгийн Эрдэнэ булган сумын нутаг Булган уулын энгэрт заян хүрээ хийдийн суур тавигджээ. 17 дугаар зууны эсээр заян хүрээнд гүдэн сум, лавирын, сэмчинг байгуулж 1696 дугаар онд байгуулсан гүдэн сумыг 2 дугаар зай бандид лувсан пэрнлээ өөрийн лавирын болгосон байна. Лавирынгийн дээд давхрын сумыг шүтээний 3 сум гэх бөгөөд баруун гүдэнд үрд нам нойрсон зай бэндд хотогт лувсан пэрнлээ, лувсан яндаг, лувсан жигмит төрш нарын ширэлийг оршуулсан 3 соврог, зүүн гүдэнд 5 дугаар хотогт лувсан жигмит намжилын ширэл тус байжээ. дугаар зай бэндэд лувсан жигмит төржин үед 1802 дугаар онд зүүн баруун сэмчинг барьсан бөгөөд анх дээд давхар нь модон асар дээвэртэй, доод давхар нь тоосгон төвд хэлбэрийн барилга байсан байна. 1908-аас 1909 дугаар онд сэмчингийн 3 дугаар давхрыг буулган хурлын дуун, нөгөө сэмчинг цогчин дуун болгон 1909-оос 1910 дугаар оны үед засвар хийж одоогийн байдалтай болгожээ. Заян гэгэний хийдийн сүм дууныг 1887 дугаар онд тухайн үед нэрд гарсан Монгол дархан урчууд сэргээн засварлаж байжээ. Амар баясгаланд хийд. Өндөргээний хийд гэж алдарсан амар баясгаланд хийд бол одоо 300 жилийн түүхтэй хийд. Анх өндөргээн зориулж Манжин инх Монголын хаанаас хийд одоо орныг өндөргээн зориулж барьж өгөө гэсний дагуу энэ хийдийг одоо бүтээн байгуулсан байна. Монголын бурхны шашны томоохон төв болох энэхүү амар баясгаланд хийд нь халх Монголын анхны шарын шашны хийд болох Эрдэнэ зүү хийдийн дараа байгуулагдсан манай орны ууган хүрээ хийдүүдийн нэг юм. Амар баясгаланд хийдийг инх Монголын хааны зарилгаар эхлүүлж түүний ачхуу найралт хааны үед дуусгасан байдаг. Одоо Монголын шашны тэргүүнд зориулсан болохоор хийц одоо уран барилгын хувьд бол одоо хамгийн оргил одоо хамгийн сайн гэх юм одоо тэр булганаар нь одоо бүтээсэн байгаа юм. Тэгээ энэ хийдийг барихдаа энэ хавийн уулнаас барилгын материалыг аваад хятадаас 3 төрлийн одоо барилгын зүйл авчирсан гэдэг юм. Нэг нь бол тэр алтан маажин гэдэг луу одоо хээ зүмбэр мөмбөр тэргэлж байгаа тэр алтыг. За тэгээ бусад юмнууд нь бол энэ бүрэн хааны нуруу гэж энэ том нуруу байна. Эндээс бүгдийг бэлтгэсэн байгаа юм. Мод, хаад, тэгэл тоосох шатааж ясан, ваар шатааж ясан, паалантж ясан гэдэг бүх газрууд нь бий. Чулуу хагалдаг гэж газар бий, чулуу авч ясан газар нь. Ваарын даваа гэдэг энэ ваар шатааж ясан газар нь байна. За тэгээд паалантж ясан газар нь энэ үхэнд бий. Тоосхны амгаа тоосох шатааж ясан газрууд ингээд. Энэ хийдийг одоо хийхэд зориулсан барилгын материалыг бүгдийг эндээс бэлтгэсэн. Тэгээд шороон болон чулуун будгуудыг бас эндээс бэлтгэсэн байна.
Бурхан багшийн шав шадаршаа монголчууд одоо эр төвлөгөөд ингээ бадар орч нисэж хагаад Лувсын хааны толгой дээр хөлөнд нь алдсан шороо унсан байт. Тэгэхээр нөгөө унсан шороонд нь Лувсын хаан уурлаад луу болж хуураад монголжийн буруу дайрсан. Тэгээ монголчууд ч өөрөө бурхан багшийн дараагаар юугаар ордог гэхээр эр төвлөгөөнаараа ордог. Тэрхүү эр төвлөгөөнаараа одоо бас адилхан тэрхүү луу болж хуураад жороогож боогоод тэнгуут ингээ галаар төрүүлж ингээ ялсан байгаа. Тэгээд тэр Лувсын хаан өөрөө одоо бурхны шинтэн болоод бурхны шинийг шүтж байгаа амьтдыг би харж хамгаалнаа. Шин сэтгэлээсээ чухагдаад урт аврал одуулж байгаа амьтан байвал би эд хөрөнгө өгнө гэдгийг хамлалт өгсөн байт. Тэгээд ерөнхийдөө энэ луу өмнө шүтдэг болсон. Нэгсэндээ эр төвлөгөөний бэлэгдэл, сүр хүч чадлыг бэлэгдэж аливаа юмыг дарна гэсэн бэлэгдэл байдаг. Хуучин Түшээтхан аймгийн засаг Цэрэн дондвийн хошуу одоогийн Сэлэнг аймгийн баруун бүрэн сумын нутаг Бүрэн хан уулын өвөр Эвэн голын көндийг зарилгаар үйлдүүлж Жавцандам хотод дөрвсөн энэхүү амар висгаланд хийд оршдог. 20-р зууны ихэр амар висгаланд хийдэд мянган гаруй лам сууж хурдаг байсан бөгөөд өдөрвөрийн байнгын хуралтай 30 гаруй сүм дугамтай байжээ. Нэгмийн 1930 дугаар оны дундуур тухайн үеийн төр засгаас сүм хийд лам нарын эсрэг авч явуулсан бодлогын уршигаар орны сүм хийдүүд устгагдсан бүхэж байсан тэр үед 200 гаруй жилийн түүхтэй энэхүү хийдийн хурал ном хаагдсан боловч сүм дуган зэрэг байгууламжууд бүрэн бүтнээрээ үлдэж Монголын төдийгүй дорн дахны буддын шашны уран барилгын томоохон дурсгал болон хойч үеийн өвлөгдөн үлдсэн байна. Мөн 1990 онд Монгол улсад бурхны шашин дахин дэлгэрч эхлэхэд амар баясгаланд хийдийн сүм дуган хурал номыг сэргээн босгосон түүхтэй. Тэгээд хийдийг барьж дуусаад энэ хийдийн нэрийг одоо амар баясгаланд гэж нэрлэе гэж одоо Манжин хааны зарилэгт одоо энэ хий дотор байгаа түүхийн сүм дотор байгаа уран бичсэнд монголоор нь бичсэнийг бол уншихад тэгж бичсэн байгаа. Амар баясгаланд хийдгүүдийг бол Манжин хаан нас өөрөө өгсөн нэр юм байна гэж одоо ойлгогдож байгаа. Монголын хааны үед эхлээд түүний ачгүй найралтын үед дуусан энэ хийдийг маш урдан хугацаанд дуусгахын тулд хаадууд маш ихээр яарсан байдаг. Даамлуудыг барьж дууссан эсхийг асуухад даамлууд дуусаагүй байна гэдэг хариултыг дандаа өгдөг байсан. Тэгэхэд нь бол толгойг нь авдаг байжээ.
Гэтэл нэг мэрэгэн ухаантай даамал дууссан гэж хариулсан байна. Сүм гэдэг бол 3 гэсэн тоо. Ихэнх сүм хийдүүд дандаа 3 давхар байдаг. Амар эсгэлэн хийдийн гол жогчин дуг нь бол 2 давхар байдаг. Тэрхүү даамлын уран нарийн аргыг өөртөө шингээж хадгалсан байдаг. Тийм ч учраас дотоод 3 дахь сүм нь бол дотроо агуулгаж идэг. Гол жогчин дугуйн дотор 4 чулуун баг нь байдаг. Чулуун багнаараа холбогдоод хийдийн доогуур гүйсэн 4 чулуун сууг байдаг. 4 тийшээ дээврийн ус гадагшилдаг байсан байна. Аливаа цаг хугацааны явцад бохирдох, бүглэрэх янз бүрийн шалтгаан гардаг байсныг сүм хийдийг хариуцдаг байсан лам нар тэр сууг бүглэрсэн, тагларсан тэр үед өмхийн хүрнийг хийчдэг байсан байна. Тэгснээр өмхийн хүрэн маань орсон газараас дараагийнхаа газар гарах хүртлээр бүх тэр бүглэрсэн, тагларсан чулуу шаврыг ухаж гаргаснараа тэр суугийг байнгын ажиллагаатай байлгадаг байсан байна. Энэ хийдийн урдталт бол нэг ямпай юу пайлуур гэдэг ийм 2 хан байна. Тэгээд тэрний ардталд тамгын сум, тэрний ардталд өндөр майны мод, жин хингэр, жин хонх гэдэг. Энэ бол эзэн хаанаас том зэндааны лам нар юм уу хаанаас хаанда зориулж барьсан хүндэтгэлийн зүйлүүд байгаа юм л да. За тэгээд ямпай буюу пайлуур гэдэг нь пай гэдэг нь хятадаар пайз тэмдэг гэсэн үг юм байна л да. Тэгээ пайз тэмдгийг илэрхийлж харуулж байгаа тийм хан явахгүй юу. Тэгээд тэр ямпан дээр байгаа ваартай цэцэг тэр луунууд бол хийдийн зэрэг зэндэг харуулж байгаа юм. За тэгээд дугны дээр байгаа энэ өнгийн паалан тэгээд үзүүрийн амьтад эдгээр бол хийд хэр зэрэг том хэр зэрэг зэрэг зэндэ томтой бай өндөртэй бай гэдгийг харуулах сүм дугны зэрэг зэндэ хийц маяг хэр их хүч хөдөлмөр оруулсан бэ гэдгийг харуулж байгаа тийм тэмдгүүд юм л да энэ. Балдан брэвэн хийд. Манай Балдан брэвэн хийд анх 1777 онд байгуулагдсан түүхтэй. Хэнт аймгийн өмнөдлөгөр сумын Балдан брэвэн хийд нь хуучин Сэцэнхан аймгийн Хөвчин Жоног бангийн хөшөө. Одоогийн Хэнт аймгийн өмнөдлөгөр сумын нутагт ой хөвчин бүсэд сумын төвөөс баруун хойд зүгт 90 км. Хойд Дэлгэр хан уулын зүүн умар биений улсын чөлөө Мөнхөл зүйт овооны өвөр энгэр Баян хангайн баруун суг Батхөл нуурын баруун умар зах 13 сансар уулын арга хормой Баян бараат уулын зүүн тал баруун жаргалан тэм баруун урд оршиж байжээ. Бараавын хийдэн цогчин шарил бараавын тонжин зайсан лавирэн шашны яан хоёр холилгааны майдрын очир дарын ганжуурын дуун болон дөрвөн аймгийн чойнхор нанжа тойслон тэтчлэн гэсэн дуунуудтай баруун чойр зүүн чойр мам зурхай дүйнхар бадмаяого ламрим гэсэн дацангуудтай байсан байна. 1769 онд Номон хааны хувилгаан Цэвэн дөржин 4-р богдод ар халахын зүүн чиглэл томоохон сүм хийд барьж байгуулах шаардлагатай байна гэдэг саналыг оруулахад 4-р богд шийдвэрлэхдээ томоохон сүм хийдийг байгуулах газрыг шинжиж олоод шавыг нь тавьчихад эргэж Хамблам Цэвэн дөржид зөвшөөрсөө. Энэ урд хайрхан 13 сансар нагаарын зууны хэлбэртэй юм байна. Баран талынхан Баян бараат хайрхан бол дүүлэн хараах барын шинжтэй ууд байна. Энэ хойд их хайрхан энэ Мөнхөл зүйт овоо гэж Мөнхөл зүйт овоо нь жигүүртний хүчтэн хан гардын шинжтэй уул байна гэж. Энэ зүүнтэй их чулуутай хайрхан энийг Баян хангай гэдэг хайрхан гэсэн Баян хангай ойрхон цогцоон сууга аслалууга төстэй уул байна.
Энэ сайхан дөрвөн хүчтний хэлбэртэй уулын дунд 10 хангал бурхныг 10 жилуун дээр сийлж буюу зурж үтээгээд 10 зүгтэн залаад дунд нь хүрээдээ байгуулвал нэн илүү тохиромжтой сайхан нутаг байна гэж одоо газрын хинжээч ингэ шинжижээ. Сумын хаалган дээр дөрвөлжин шоо шиг юм хонхорхон нөхнүүд байдаг. Энэ бол сарсан багбахан үүр хэмээн нэрлэдэг. За бурхтын дээр байгаа шүхэр бол нэгсэндээ тэр бурхныг хүндэлж байгаа хүндлэл тийм ээ бэлэгдэл гэж үздэгээс гадна номын туг гэж айлтаад байдаг юм. Манай багш нар болон бурхнаас сургаал ном сархад. Тэгэхээр энэ маань болохоор дайснаа дарсан дайчин сэргийн мандуулж яваа туг гэсэн үг. Окид нь 3000-аас 5000 ломтой жижиг том нийсэн 50-аад дуган сүм хурал шүтэн сувраг зэрэг байгууламжтай 4 аймаг 12 датсан 2 хувилгаан ламтай шашны эрдэм ухааныг эзэмшүүлдэг дагшин орны нэг нь байжээ. Хийдий төсгөлэн 19-с 20 дугаар зууны уулзуурт хятад төвд Оросын худалдаа зах зээлийн олон тооны пүүс хүрээ тосгод байгуулагдсан ажиллаж нийтдээ 10-аад мянган хүн ам оршин суух болсон байна. Богд хааны ордон музей. Мэдан чэнэмане вандожэ танда санжэ дэшэ гончэнда бэгэнда васа тутанда манэм жингэдэ зачэрэнэ мавэрвэн матнанжэ мэшэмэгэ мамбататэ чамбэ намбрашэдэ дабой чэчэчэ саншалда сабанде ембэжэ ханжэ дэшэдэ хангэ дэкчэ шэкдэ шавае чамбэ харжэ дандэ хан эмрэчэгэ нэшэнэржэнсэ дэнгэшэ даншэра сасырдэ нандажэ саншэнда ханрышэ сангрэра мачэгэ нажэжэ янзэгэ жатан бэлбэнэндэ жанчатвада Нэмбэжэташ тэдэлэдэ фэрвэ чэмрэлдэ цэмбэжэнсэ мэмрэйэнсэдэ ямрэжэтэн бартэнэр жэнзэ шэндэ жэнсэдэ батэрсэн мадэшэжэсэгэ тэдэж чэддэдэн нангамбэ нэмсэдэн чэгрэдэндэ бартэнэр жэсэ жэлтэнжэтэндэжэ хонтайэ менжэдэ вандэнжэжэ шэдвата тэджэжэвэдэгэ нэмтэсэ жэгадэнбэ бартэнэр жэнзэ дэнжэмбэржэ намбрэ тавгатэн дэмэжэксэн дэмбэ жандавда тансрын максры жэлмэ пэрэндэжэ мэмбэдэн ангэгмэн нүрдөө Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Живзан дам бутагтын өргөө буюу ногоон ордон гэж монголчуудад алдарсан энэ ордон маань бол их сайхнаараа хадгалагдж байна. Одоо Монголд байгаа сүм хийдүүдээс 3 сүм хийд бол пайлуур буюу ямпай хаалгатай байна. Ямпай хаалга маань яадаг вэ гэхээр альва тэр сүм хийд болоод тэр дотор оршин буюу бурхан шүтэнд гаднаас ирэх тэр хорлол болгоныг хаахын тухайд. За дээрээс нь бол XSG-ийн мяндагтай сүм хийдүүдэд ямпай хаалга байдаг маань тэр ямпай хаалганаас хоошоо бол морьтойгоо унаа хөсгтөөгөө очтгоо тэнд тулд зогсоо тэрнээсээ хоошоогоо бол явган очиж хүндэтгэл үзүүлж ордог тийм одоо хүндэтгэлийн хаалга нэг талаараа нөгөө талаараа бол тэр муу юм болгоноос хамгаалах их олон онцт хаалга байна. Богдын ногоон ордонд бол асарт хаалга, уран давхарлах хаалга гэх мэтлэн дандаа хүндэтгэлийн хаалгууд байна. Ямпа хаалга маань өөрөө бол дотроо 5 луутай, 9 луутай гэх мэт олон луун дөрүүдийг дотроо хадгалсан байдаг. Лууг бол ялгах тэмдэг нь хумсаар нь ялгадаг. Манж луунууд бол 5 хүмүүстэй байдаг. Монгол луу бол 4 хүмүүстэй байдаг. Сүмийн үүдээр муу юм орох, одоо шашин тэрслэх, дээдийн номд харшлах тэр муу саад барцад орох бүх зүйлийг тэр ямпа хаалгаар хааж идэг. Муу имийг оруулахгүй хаалт хамгаалалт гэсэн тийм том хүрээ хэрмэн хүрээ гэсэн утгатай. Богд хаан ба түүний их хатан дондог дулумнаар бас тэр үеийн XSG лам хуургууд ордог
гол хаалга бол 8 баган дээр 7 давхарлага дээвэр хийсэн байдаг юм а. Энэхүү Монголын эхийн хаалгыг 108 онцоор нэг шатаас оруулгүйгээр хийсэн байдаг юм а. Түүний үүдэнд бол заавал дөрвөн махран зүрэл, дөрвөн хичээлчин ший буюу их хаадуудыг оршуулсан байдаг. Дөрвөн махранз маань бол ерөөсөө Юлхан сүрэнтэн пагжаву жаминсан намтасарах юм. Энэ дөрвөн их хаадууд маань тэр сүм хийдийн хаалгаар ороход шашин төрслөгчдийг тэр хаалгаар нэвтрүүлэхгүй хааж хамгаална гэсэн. Тэгээ бурхан багшиг амь зэрэг боход бурхан шашныг болоод энэ дээдийн номлолыг бол мөнхөд шахин хамгаалж гадны харшлах шалтгаанаас хамгаална гэсэн тангарахтай дөрвөн хаадууд үүдэнд нь оршиж байдаг. Энэхүү орд нь махранзын сүм, арваасаа буюу сэрүүн асар, найдангийн сүм, лаврангийн сүм, торгон зургийн сүм, уран зургийн сүм буюу 6 сүмөөс бүтгэхээс гадна нэг асартай. Махранзын сүм уг сүмийг 1903 дугаар онд барьсан бөгөөд дотор нь 4 твийг аюул хорлолоос хамгаалдаг махранзын 4 их хаад байдаг. Эдгээрийн цаасан шуумлын аргаар хийгдсэн хамгийн том бүтээлүүд юм. найдан сүм
8 дугаар богд хааны төрсөн өдөр зориулсан энэ сүмд 16 лам 3 өдрийн турш бурхны зураг зурж байжээ. Богд хааны ордноос гарахад адис хүртгэхээр шавж ирсэн хүмүүсийг ороолгон цохиж зам гаргахад хэрэгэлдэг байсан барын сүв, янз бүрийн хөгжмөд эрдний чулуугаар чимэглэж алтаар бүрсэн гүнгэрв. Богд хааны хүмүүст адис хүртээдэг байсан хадаг, занд мотор хийсэн арц цугуулах сав зэрэг богд хааны хэрэглэж байсан эд хэрэглүүд. Насны 3 шүтэн болох цагаан дарыг, аюуш, жүвдэр намжил, төвдийн шашныг үндэслэгч зонхов, түүний 2 шавийн зэсээр цутгаж алтаар бүрсэн баримлууд. Лаврын сүм. 8 дугаар богд хаан мөргөлөн хийдэг байсан сүм бөгөөд анх дугаар богд зан узрын уралсан баримлууд байдаг. Эмэгтэй хүний дотоод сэтгэлийг илэрхийлсэн 21 барихын дүр нь бүгд ижилхэн юм шиг харагдаж байгаа боловч өөр нүүрний хувирал харцыг үзүүлж байдгаараа онцлогтой. Ноон дарих нь ээж хүний намблаг төрх тайван амгалан байдлыг илэрхийлдэг. Энэтхийн лама Жавцсан дарнаат хавилгааны баримл байх бөгөөд зан узрыг түүний Монгол төрсөн хойд дүрмэ гэж үздэг. Чойчин ламын сүмийн хийц онцлог. 19-р зууны сүүл үед баригдсан хамгийн сүүлийн томоохон сүм хийдүүд тэр тусмаа дотроо маш нарийн нандин гайхамшиг болгосон урлагийг шингээсэн сүм хийдүүдийн нэг бол Чойчин ламын сүм музей юм аа. За Чойчин ламын сүм музей дотор бол Монголын гайхамшигт урлагууд бас их олноороо хадгалагдж байна. Тухайн үеийн 3D, 4D гэж гараагүй байхад 3D, 4D-гээр хийгдсэн 16 гарахад байх жишээтэй ханны ханандаа суйрлуулсан. За дээрэс нь эдэн бурхад буюу тэр нууц тарины шүтээнүүд байх жишээтэй. Танка буюу шүтээн зургийн гайхамшигт хосгүй сайхан бүтээлүүд. Хүрээ цамын хувцас хэрэглэл тэр чигээрээ хадгалагдж байх жишээтэй. Хосгүй өнөт бүтээлүүд бол Чойчин ламын сүм музейд их нандинаараа сайхан хадгалагдж байна. Дугаар зууны сүүлч 20 дугаар зууны ихэнх үеийн Монголын уран барилга, уран баримл, уран зургийн дахин давтагдашгүй цогцлбор чуулга бүтээлийн нэг нь Чойчин ламын сүм юм. Нэгэн цагт Монголын ард түмэн 1000 гаруй сүм хийд бүтээн босгож, соёлын үр цэцэглэн хөгжүүлж байсан сайхан түүхтэй. Тэр бүх сүм хийд дотроос Чойчин ламын сүм түн өвөрмц онцлогтой. Төрийн их Чойчин
хар зүгийн тэрсүүтний омгийг дарагч лувсан хайдварт зориулж их хүрээний нэрт уран баримлж омбын удирдлагуудаар Монгол урчуудын уран гараар бүтээжээ. Тухайн үед манай улс манжин иргэшилд байсан тул Монгол улсын төрийг хамгаалan чойжин бууж байх зориулттай сүм барихыг манжин зүгээс эсэргүүцэж байж. Тиймдээж 1896-аас 1902 дугаар онд ард түмний хандив тусламжаар зүүн хүрээнд тусгайлан босгосон чойжин ламын сүмийг өчрө битүүлгээр 1903 дугаар онд буюу ганцхан жилийн дараа галдан шатаасан юм. Чойжин лам лувсан хайдвар нь урд хойдгыг нэгэнтээ харах чадaltaй байсныхаа хувьд төрийн чойжин бууж байх. Улмаар цөвүүн цаг ирэхэд соёлын үнэт дурсгал зүйлсийг хамгаалan авч үлдэх хувь зохиолтой сүм барьж байгуулахыг нэн чухал тооцож байжээ. Гэвч тухайн үед манжин хаан сүм хийд барихыг зөвшөөрдөг байлаа. Гэсэн хэдий ч чойжин ламын сүмийн барилгын барих ажлыг манжин хаанд мэдгэлгүйгээр төрийн чойжин лувсан хайдвын эхнэр сүрэн хорлоо өөрийн хөрөнгөөр 55 өрөө таслага бүхий дахин давтагдашгүй уран барилгын цогцлбор бүтээн босгох ажлыг эхлүүлсэн түүхтэй. Их хүрээний нэрт уран барилгач омбын удирдлагын дор Монголын уран дарагчид бүтээжээ. Чойжин ламын сүмийн барилгын ажил дуусах явцад чойжин лам уран арга хэрэглэн манжин хаанд бичиг явуулж түүндээ. Манжин хааны төмөн үл зийг баттган шашин төрийн өмнөөс чойжин бууж их улсын хамаг эмтний тусын тулд залбирал үлдээж өдөр бүр ном хурах учир өөрийн хүчин чадал ард түмний дэмжлэгээр 55 таслага бүхий сүм босгов. Таныг урт удаан наслах манжин төрийг өн удаан оршуулах үүднээс чойжин бууж байх тул нэр хайрлахыг хүсэн 9 цагааныг бэлэг болгон хургуулв гэжээ. Ингээд манжин бадруулт төр хаанаас өршөөлийг хөгжүүлэгч сүм хэмээн нэр шагнаж богдын төрийн шар ордон дэчин галбын хийдийн адил эрх олгосон байна. Сүмийг 1908 дугаар онд ашиглалтанд оруулснаар Монгол улсын сүүлчийн эзэн хаан төр шашныг хослон баригч наран гэрэлтэй төмөн нас 8 дугаар богдож жавзан дам хутагтаас хар зүгийн шулмсын аймгийн омгийг дарагч их хамгаалангийн урвалтгүй зүтгэн бүтээсэн орд харш хэмээн нэрлэж зэмэр найчингуудын өмнөөс чойжин буудаг төр шашны нууц үйл ажиллагаа явуулдаг хаалттай сүм болгожээ. Хилмигдүүлэлтийн үед сүйтгэдэггүй үлдсэн учраас зөвхөн өндөргээний бүтээлүүдээс гадна маш олон Монголын түүх, соёл, урлагийн гайхамшигт бүтээлүүдийг аварч хамгаалах нэг цогц газар байсан учраас тэнд хадгалж үлдээсэн тухай архивын баримтууд, мэдээнүүд хадгалагдж байдаг. Цогцлбор чуулга болсон энэ сүм 5 сүм хүндэтгэлийн 5 хаалганаас бүрдэл болно. Сүмийн бүх барилга асар маягийн эргэсэн дээвэртэй, тэр нь шаталсан 4 хэсгээс бүрдэнэ. Түүнийг загалан дагсан хянган хамар дээгүүр морь унсан эртний баатар, ан амтэн, араатан жигүүртэн зэрэг сүлжилдэн харагдах бөгөөд өнцгийн яс модны үзүүрт амтны дүрс хийсэн зэрэг нь сүм үлгэр домог, зум бэлэгдлийн хиллэгтэй. 8 дугаар богдож явзан дамбаас лувсан хайдвыг жил бүрийн цагаан сарын шинийн 8-нд зүүн хүрээний цогчин дуганд 3 цаг хусын үүднээс чойжин бууж байх тогтмол журам тогтоолоо. Улмаар лувсан хайдвыг үеийн үед өөрийнхөө сүмд чойжингоор дахин суужвах болтугай гэж ерөн энэтгийн хар явдалд дөвчин нэгвж бодитой мөний тул Монголын шарын шашныг хамгаалан сахих чойжин сахиус тодрон гарав гэж Монголын ард түмэнд лүндэн буулгажээ. Үүнээс хойш чойжин лувсан хайдвыг шүтэх, итгэх явдал хөгжиж, чойжин сахиусны хурал, жасын албаны орон тогоор үүсгэн байгуулж, лувсан хайдвыг
Монголын шашны чойжин болгосон түүхтэй. Монголын 16-аас 19-р зууны соёлын өв нь Бурхны шашнаар дамжигдаж өнөө хүртэл бид бүгдэд өвлөгдөн ирсэн гайхамшигтай маа. Монгол улан дахь шашны дэлгэрэлт ба хөгжил сэдвүүтэй баримтат нэвтрүүлгийн 1-р хэсэг энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугааруудаар эргэн уулзцгаая.